Сайн байцгаана үзэгчдээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Ивээл ток шоу эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд өнөөдрийн оролцогч зочдоо та бүхэнд танилцуулъя. За ингээд өнөөдрийн дугаарт маань төвшин зангил ахлагчийн маань гэр бүлийнхэн оролцож байна. За төвшин зангил ахлагч маань мөнх цэцэг гэгч маань ингээд оролцож байна. За тэгээд сайн байцгаана уу? Сайхан хаварж байна уу? Нөгөө энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд урилгыг маань хүлээж авч хүрэлцэн ирсэн та хоёртаа маш их баярлалаа. За тэгээд манай Ивээл ток шоу маань Ивээлийн урд чуулганыхаа итгэгчдийн итгэлийн амьдралын талаар, итгэлийн түүхийн талаар ярилцдаг юм ток шоу байгаа. Тэгээд энд өнөөдөр бид нэр та хоёрынхаа итгэлийн амьдралын түүхээс бас хуваалцах гэж байна. Тэгээд надад бол их сайхан санагдаж байна. Олон сайхан түүхүүд сонсох болсондоо их баяртай байна. За тэгээд яриагаа та хоёрынхаа ажил мэргэжлээс эхлэе гэж бодож байна. Ямар ажил мэргэжил одоо мэргэжлэр ажиллаж байв, хаана төрж өсөв тэр тухайга. За энэ ток шоунд өргөдөд орж байгаад маш их баяртай байна. Учир нь бид хоёр Ивээлээ хэн нэгэнтэй хуваалцах маш их дуртай. Тэгээ өөрсдийнхөө авсан Ивээлийн тухай ингэж ярих боломж гаргаж өгсөн та бүхэндээ баярлалаа. Эзэн алдаршуултгай. За би өөрөө бол 1965 онд төрсөн. Одоо 50 нас 55 таа болсон байна шүү дээ. Тэгээ биш 55 настай болсон байна. Тэгээд миний мэрэгжил бол математикийн багш мэрэгжилтэй. 1988 онд Монгол Улсын их сургуулийн математик мэрэгчлэр багш мэрэгчлэр төгссөн байна. За тэгээд 1986 онд мөнх цэцэгтэй анх танилцж байсан. Тэгээд гэр бүл болсон да. За мөгийн хичээв. За ямар ч гэсэн энэ өдрийн мэндийг одоо үзэж байгаа бүх хүмүүстээ бас хүргэе гэж бодож байна. Бас талархаж байна. Анхын саналыг өгөөд одоо хөтлөгч маань хүртээ ярьж байхад бол надад аягүй сайхан тийм ерөөсөө сонсож байгааг нь ярьж байгааг нь сонсоод би бас аягүй маш баярлсан. Ерөөсөө яг энэ байх ёстой нэг зүйлийг бас цаг хугацаа өгчээ гэдэг бас тэр таг мэдэрч талархсан. Тэгээд яг энэ өдрийн талаас эзэн талархаж байна. Миний хувьд бол 1966 онд төрсөн. Тэгээд хоёр дахь охин болж төрсөн. Доороо 5 дүүтэй бас одоо өнөр өтгөн гэр бүл төрсөн. Тэгээд яг ер нь бол мэрэгжил гэвэл одоо сэтгэлийн багш мэрэгжилтэй бас хэвшний үйлдвэрийн чанар шалгагч, эдийн засагч гэдэг юм мэрэгчлүүдийг бас даггуур эзэмшиж энэ амьдралынхаа гарааг бас эхлээд одоо түрүүхэн хааныхаа хэлдгээр 86 онд энэ залуутаа одоо нисэх онгоцны буудлын дээр анх танилцж гэр бүл болно. Тэрнээс хойш ингээ гэр бүл болоод өдөө хүртэл хамтдаа амьдарч байна. За тэгээд ер нь эхнэр нөхрөө танилцсан түүхч гэдэг юм уу гэр бүл болсон түүхийг нөхрөөс нь сонсвол их зүгээр байгаа гэдэг юм шиг баг. Яг үнэн яриад ах шиг баг. Тийм учраас ер нь цэнгээ тэр тухайгаа хуваалцвал ер нь тэр түүх ямар түүх болов? Яг хажир чимэггүй ярихаар хүн баг итгэдэггүй юм л да. Тийм заяанаа зам дээр байдаг гэсэн тэр үг одоо заяанаа тэнгэрт байдаг гэж хэлэх одоо хайшин тийм ээ. Анх пионерын өдөрдөг чинь дадлага хийхээр Сүхбаатар аймаг руу нисэх болсон. 2 дугаар курстэй. Тэгэхэд анх онгоцны буудлын дээр одоогийн Чингис хаан зочд буудлын гэнэ нисэх онгоцны буудлын шүү дээ. Тэнд анх нислэг үлээж байж байхдаа нэг охин над руу маш их хараад тий одоо тэгээд яг талаар нь би бас хариу хараад гэхдээ миний сэтгэлийг маш их хөдөлгсөн тийм нэг үзэсгэлэнтэй нэг сайхан охин байсан. Тэгээд одоо яг нислэг болох үед бид хоёр орин одоо амьдралын зам нэг болсон гэхөө нэг онгоцонд сууж ниссэн байгаа даа. Тэгээд анх танилцаж бид хоёр тэгэл гэр бүл болох алхмаа анх эхэлж байсан да. Танилцж байгаа. За мөгийн хичээвд анх харж исэн тэр харцсан ер нь ямар мэдрэмж төрөөд юу бодож харж исэн талаараа таныг хаваалцаж. Тийм учраас л би эхэлж цэнгийнхаас асууж байна л да. Сайн юм асууж ярьчлаа тэр өөрөө. Яг сайхан дуурсмаж байна л да. Тэр үед бол нэг ихчийн хүүхдийг дагуулад ээж аварга хөдөө явж ирсэн. Манай нөхөр одоо тэр үед пендрэ өдөртөж яваа гэдэг явж ирсэн. Тэгээ аавтайгаа цуг яг ингээд миний үүдээс хараад ингээд сууж ирсэн. Тэгэл нэг юм хийж байгаа л харах болгонд тэр нөхөр над руу л харцсан сууж идэг.
Тэгсэн яг онгоцонд орсон чинь хамгийн урт 1 2 дугаар судлалаар бид хоёрыг таарсан. Тэгээд таарчгаа тэг яг ер нь бол тэгэл нөгөө би ч ер нь одоо 10 жил хөвгт байхдаа аюу тийм яриа хөвгт байсан шүү хоёроосоо ярин гэж дуусахгүй инээн гэвэл зогсохгүй нэг тийм л хөвгт байсан шүү. Тэгэл ерөөсөө юу ч ярьчих хамгийн түрүүнд энэ миний хөвгт биш миш гэж аюу ярьсан гэдгийг хойжим сонсоход тэгээд тэр мэрийга ярьсан их л юм болсон шүү. Тэгээд тэр түүх одоо хүртэл юм давтагддаг маань хөрчсөн хачир нэмэл ярьж лээдэг. Тэгээ яах вэ тэгээд тэр бол сайхан дурсамж байд юм аа. За тэгэхээр заяаны хань зам дээр гэдэг үг маань бас агаарын зам дээр хүртэл байдаг юм байна шүү гэдэг. Бас нүнэн харж байгаа юм байна тий. За тэгээ бидний хувьд бүгдээрээ Христэд итгэгч хүмүүс, Христийн амьдралаар бид нар одоо их олон жил амьдарж байгаа ийм хүмүүсийн хувьд ер нь Христэд итгэгч байхаас өмнөх одоо амьдралыг харах өнцөг, харах хараач гэдэг юм уу, Христэд итгэгч болсны дараах амьдралыг харахаараа хүмүүсийн хувьд их өөрчлөгддөг л дөө тийм ээ. Тэр энэ талаар ер нь та ямар бодолтой байдгүй, таны хувьд ямар өөрчлөлт гарч исэн? За Христтэй хамт алхаж байгаа энэ амьдрал маань Христийг таньж мэдхээс өмнөх амьдралаас тис өөр юм а гэдгийг би бол яг энэ цаг үед мөчд бол тунхаглахыг хүсэж байна. Учир нь би өөрөө яг тэр амьдралаа туулаад явцсан учраас тэрнийг хэлэхэд бардам тунхаглах хэрэгтэй юм а гэж ойлгож байгаа. Би Христэд 2000 оноос эхэлж итгэсэн. За 2002 онд усаар угаалгасан байна. Тэгээд 2000 онд итгэж эхлээд усаар угаалгах хүртлээр Христэд илүү их ойртохыг хүсэж байсан. Түүнээс өмнөх Христэд итгээгүй, итгэж амжаагүй байх үеийн амьдрал гэдэг маань үнэхээр одоо яг энэ итгэлийн амьдралаар алхаж байгаа үед эргээд харахад одоо энгийн нэг хүмүүсийн нүдээр бол төдийлөн харагдаад ахааргүй боловч энэ амьдрал бол үнэхээр учир утгатай гэрэл гэгээтэй болдгоо гэдгийг би бас хэлмээр байна. Анх 1999 онд бид хоёр ч одоо мөнгө төгрөг цуглуулж амьдралаа өөрчлөхийг солонгос явж исэн байгаа. Тэгээд 99 оны намар анх солонгос дээр Христ итгэгчдийн кемпэд явсан юм. Тэгээд тэр кемп бол тухайн үед бол надад ямар ч учир утгагүй тийм утгагүй зүйл санагдсан. Учир нь тэнд том автобусаар бүгдээрээ хамт тэр кемп руу явж байгаа ч гэсэн би бол үнэхээр одоо маш сайхан ууж идээд наригц ингээд явах нэ гэж ойлгосон байна. Тэр нэг аялал гэж ойлгочихсон. Тэгээд очтол бидний нөгөө цүнхэнд байсан бүх архинуудыг хураагаад авцсан. Хамгийн юм. Тэгэнгүүт бөө уур болно шүү дээ өнөөх чинь. Одоо юу вэ? Ийм аялал гэж ямар юм байсан юм бэ те? Ийм уулзалт, ийм одоо кемп цуглард гэж юу байдгийг. Гэт явах гэхээр явах газараа мэдэхгүй. За тийм байдалтайгаар очиод тэр кемп гэдэг нь ямар ч утгагүй өстэй. Шал дими зүйл байна гэдэг ийм дүнэлтэнд анх хүрж исэн байгаа да. Гэтэл 2000 оноос эхлээд явсан кемпүүдэд би баг өөрөө хажууд байгаа хүнийхээ архийг хурааж авч нөгөөдөлдөө өгөх шахуу болж эхэлсэн. Энэ хооронд зүгээр л энгийн нэгэн хүн бодоход амьдралын дотор ямар том өөрчлөлтүүд орж иж вэ гэдгийг би өөрөө сүүлд нь бодохтой ойлгож эхэлсэн байна да. За амьдралын маань зорилгын хувьд гэх юм бол зүгээр нэг байр савтаа болъё. Одоо хэдэн төгрөгийг цуглуулъя гэдэг ийм л бодлоор солонгос явж исэн байгаа тэр үед. Гэтэл тэр замдаа мөнхийн эзэнтэй уулзах үед миний амьдралын зорилго мөнгөн дээр ч биш юм бэ. Миний амьдралын зорилго тэр байр савндаач байдгийн биш юм байна. Харин миний амьдралын зорилго юунд байдаг вэ гэхээр их эзний бидэнд тушаасан тэр тушаалын дагуу амьдрах нь хамгийн том аз жаргал юм гэдгийг хүлээж авсан. Энэ юу вэ гэхээр Христтэй хамт амьдрах тэр амьдрал бол баяр хөөрөөр, тайвширлаар бас уучлалаар дүүрэн тийм амьдрал байдаг юм а гэдгийг бусдад таньжуулж мэдүүлэх нь хамгийн сайхан амьдрал байдаг юм а гэдгийг ойлгож хүлээж авсан. Тэгэхээр өнгө будгийн өвч гэсэн шал өөр байгаа гэдэг. Та бүхэн бас ойлгох байгаа гэж. Нэг хэн жилийн дотор тийм ээ. Тий. За мөгийн хичээс би нэг цуглаанд анх орж ирэхэд нэг хүн төрдөг нэг сэтгэл байдаг да. Анх орж ирэхэд нэг хүмүүстэй уулзах, тэр цуглаанд оролцох үед танд төрсөн тэр мэдрэмжээсээ хуваалцаач. Ер нь юу танд их сайхан санагдчих байв? Ер нь онцгой чухал зүйлэнд танд юу байсан бэ? За
6 2000 оноос эхлээд цуглаанд явсан гэж хэлсэн. 99 оны сүүлээр анх Солонгост очоод тэгээд төхрийн дүүг урилгаар Герман гэж цуглаанд анх очиж исэн. Тэгээ яг хөө цуглаанд анх ороход бол ер нь айгүй тийм нэг хүлээж угтаж авах нь айгүй сайхан байсан. Тэгээд хүмүүстэй танилцаад мэдээж одоо өөр оронд байгаа болохоор Монгол хүмүүстэйгээ уулзгаар ингээд сэтгэл өндөр бүр гоё хараад баярлаад ийм үедээ баяр хөөртэй анх яг үүдээр нь ороход гоё байсан. Дүндээ дагаа орсон болохоор тэгээд ороод ингээд сонсож байхад ороод ингээд бас тэр мөргөл дээр сууж байх сэтгэлүүд бас нөгөө 10 жил байхдаа нөгөө Есүс Христийн талаар бас ганц нэг сонсож байсан байхгүй юу. Гэтэ очиж үзээгүй. Тэгээ анх тэгж очижсэн болохоор за яг ингэж тэгээ сонсож байсан болохоор анх очиход бол арай одоо юу гэх юм зөөлөн буугаад бүр танихгүй биш зөөлөн буугаад ингээд бас хараад сонсоод сууж хахад хамгийн анх миний зүрх сэтгэлд хүрсэн юм гэвэл одоо Магдалины дуунуудыг үг бүр аюу зүрх сэтгэлд хүрч ирсэн. Тэр дуунаас одоо ингээд би ингээд одоо хамгийн их сонсоход бол аава тань руу гараа сунган гэд тэр дуу надад аюу ойр дотн одоо зүрх сэтгэлд хүрч одоо Диснийг болон илүү танихад хүрч болсон болов уу гэж бодож байна. Тэгж бас аюу эзэнтэй илүү одоо татна болсон гэж би боддог. Дуугаар дамжуулан Магдалиар дамжуулан. Олон хүмүүс Христэд итгэдэг, олон хүмүүс Христийн цуглаанд ирж оролцдог, хүмүүсийн урилгаар ирдэг. Тэгээ олон хүмүүс би ер нь Есүсийг хүлээж авч Есүст итгэх нь зөв юм байна гэдэг бодол бол олон хүмүүсийн дотор төрдөг. Гэхдээ үргэлжлүүлээд удаан хугацаанд цуглаандаа явдаг хүмүүсийн тоо бас тийм хангалттай яг анх ирсэн шиг тийм олон байж чаддаггүй л дээ. Тэгээ таны хувьд Христ итгэх итгэл гэж яг юу вэ? Ер нь та энэ талаар ямар бодолтой байдг вэ? За энэ бол үнэхээр гайхамшигтай асуулт. Үнэхээр энэ тухай хүмүүст би тайлбарлаад өгөх юмсан гэж маш их боддог. Гэхдээ би бол өөрөө түүнийг яаж хэлэхээ бас учраас олдоггүй байгаа даа. Юу гэхээр Христ итгэх итгэл гэдэг бол миний хувьд би өөрийнхөө хувьд шүү дээ тий. Ямар нэгэн тийм эрдэмтдийн тодорхойлсон тодорхойлолтоор биш. Өөрийнхөө хувьд бол би найдвартай амьдарч чадах тэр л амьдрал юм болов уу гэж бодлоо. Хүмүүс маань зарим хүмүүс маань цуглаанд нэг хэсэг явж байгаа болчдөг гэж тий. Өөрөө ярьлаа. Тэгэхээр ийм тохиолдлуудыг би ч гэсэн зөндөө олон харж байсан. Гэхдээ эргээд ирсэн тохиолдол нь бас түүнээс ч олон байдаг. Юу гэхээр тэд маань юунд найдаж, юу харж амьдарч байна вэ гэдэгтэй байсан. Би бол Христ надад мөнх амийг өгнө гэдэг итгэлээр би бат зогссон байсан. Тэгээс надад өгсөн гэдэгт би итгэдэг. Тийм учраас би тэр итгэлээр дагаж надад найдвар байдгиймаа гэж алхдаг байна. Зарим хүмүүсийн хувьд бол цуглаанд өрсөн тэр байдлуудаас болоод миний санхуд туслах юм байна. Миний гэр бүлийг сайхан болгож өгөх юм байна. Миний амьдралыг юм баян тансагч юм уу те? Маш мэдрээ багтай, амжилттай болгож өгөх юм байна. Энийний төлөө Христ ирээгүй. Харин Христ биднийг мөнхийн тамаас аварч мөнх аминд хүргэхийн тулд ирсэн гэдэг тэр зүйлд би итгэдэг учраас надад найдвар байдгийм. Харин тэр мөнх амийг хүртсэн мөнх амиар би шагнагдсан учраас тэр баяр хөөрөө бусдад хуваалцаж бусадтай цуг тэр мөнх амийг хүртгэнсэн гэхдээ би цуглаанд үргэлж ирдэг баг. Гэхдээ миний өөрийн маань итгэл болоод миний сүнс маань миний зүрх сэтгэл маань үргэлж эзэн рүү хандсан шин тэмүүлэл, шин хайртай байх ёстой. Тижээгдэж явах ёстой. Тийм учраас би цуглаан дээр ирж Бурхны үгийг пастрынхаа дамжуулж байгаагаар тайлбарлаж байгаагаар бидэнд Бурханаас өгж байгаа ятгалыг сонсохын тулд би цуглаан дээр ирж өөрөө шинэ хүчийг сэлбэхийн тулд мөнхөд цуглаандаа ирдэг байгаа. Тэгээд би 2000 оноос хойш одоо 20 жил явцсан байна цуглаан. Тэгээд ингэж ирэх үедээ би шинэ хүчийг авдаг. Шинэ мэдрэмжийг авдаг. Тэгээд миний амьдралын ирээдүй бол зөвхөн эзнэр хөтлөгддөг юм а гэдэгт илүү батаар итгэж эхэлдэг. Миний итгэл гэдэг бол ийм л зүйл байгаад байдаг миний хувьд. Тэр мөгөгчд цуглаанд анх ирж Есүс Христийг саймарны сайн мэдээ сонсоод Есүс Христийг хүлээж авч байгаа хүмүүсийн хувьд тэр нэг Есүс бол бурхан юм байна гэж хүлээж авч байгаа тэр хүлээн зөвшөөрөлт
одоо зөвшөөрөөд тэгээд цуглаанд хамрагдаж байгаа хүмүүсийн хувьд та ер нь яг юу гэж хэлэх вэ? Тэрийг зарим хүмүүс бол надаа аврагч хэрэгтэй юм байна гэж ойлгоод магадгүй миний амьдрал илүү сайхан болох юм байна гэж ойлгол хүлээж зөвшөөрж байгаа. Гэтэ юун дээр төвлөрөх ёстой вэ таны бодлоор? Ирж байгаа хүмүүст одоо баярлалын талархлаа илэрхийлдэг. Одоо өнөөдөр бидний байгаа нь одоо эзэн Есүс Христ итгээд надтай хамт байгаа. Тийм учраас таны амьдрал ч гэсэн хамт байгаа. Та зүрх сэтгэлдээ хүлээж авах нь чухал аа. Өнөөдөр таныг болон таны гэр бүлээ чинь одоо бурхан авардаг аа. Тийм учраас та яг байгаа, яг одоогоороо яг эзэн Есүс Христ байгаа гэдэгт итгэх хэрэгтэй. Гэдгийг л одоо ятгахыг хүсдэг, ятгадаг. Тэгээ цаашдаа одоо тэр хүний хөдөлгөөний илүү их залбирах, одоо тэр хүндээ юу одоо ямар үг хуваалцах сонсож ийм л цагууд их гаргах дуртай. Ер нь одоо ангирбаан цуглаанд анх шинэ хүн хүлээж авах ухтгчийн ажлыг хийж исэн. Яг энэ цаг мөчид бас ярмаар санагдлаа. Хүн бол мэдээж эхлээд сонирхож ирдэг. Хэнийг нэгэ дагаж ирдэг. Тэгээд одоо баг юу хэрэгтэйг авах гэж байгаа юм шиг тийм сонирхлоор анх ирдэг. А гэхдээ бид нар бол энд ирээд одоо баяр хөөргийг авдаг, энд ирээд нөхөрлөдөг, одоо эндээсээ гараад илүү их одоо хайрыг мэдэрч амьдрдаг гэдгийг тэр хүмүүст бас алхамаар мэдрүүлэх нь бас тэр хүмүүсийг одоо харж байгаа зүйл нэргүүлэх нь одоо бас бидний одоо юу гэх юм бэ? Одоо утга учир юм болов уу гэж ер нь аюух одоо эснээс авсан үг. Тийм учраас тэр утгаараа одоо өнөөдрийг хүртэл хүмүүстэй хандж байгаа хандлага маань хүртэл ерөөсөө та хитгэг таны гэр бүл болон таны үр өгтийг бурхан аварна. Цаашдаа ч гэсэн тантай үргэлж хамт бурхан хамт байна гэдгийг тунхаглах туфтаа болсон. Тэр аврал маш чухал тийм үү. За тэгэхээр та хоёрын хувьд одоо 20 жил ингээд цуглаанд явлаа. 20 жил магадгүй үйлчлэлийн амьдралаар ингээд амьдарч जैन тий. Тэр бурханд үйлчлэнэ гэдэг нь дуудлага гэдэг зүйлээс эхэлдэг юм шиг байна. Тэгэхээр ер нь энэ дуудлагын талаар та ямар бодолтой байдгүй? Ер нь бурхан таныг яг юуны төлөө дуудаад одоо та үйлчлээд явж гин энэ дуудлагын талаар та юу гэж хэлэх вэ? За би бол ер нь бол дуудлага байдаг гэдэгт итгэдэг. Гэхдээ мэдээж нэг урилга өгч байгаа юм шиг эсвэл та наашир инг гэж байгаа ийм дуудлага биш байхаа. Харин сүнсийн маань хөдөлгөж тэр үйлчлэлд өөрөө зүрх сэтгэлээрээ өөрөө хүслээрээ орж ирэх тэр хэсгийг л би дуудлага юм болоо гэж ойлгодог байна. Тэгээ би бол одоо хэрвээ зүгээр нэг шоглоод ярих юм бол анх би тэр дуудлага нь мөн үү биш үү гэдэг дээр баясаа пастор би тэгээд анх Христэд хамт итгэж байсан л та. Тэгээд магтаад ингээд хоёлаа цог үйлчлэе гэж хэлжсэн. Тэгээд тэр үед би энийг дуудлага юм байна гэж ойлгосон. Тэгвэл би дуудлага авчлаа. Би магтаалд үйлчлэе гэж бодсон. Тэгээд үйлчлээд явж байл энэ бол миний хувьд дуудлага биш байсан. Харин баясаа маань намайг Христ итгэлийн амьдралаар өсгөхөд маш сайн түлхэж өгсөн. Одоо зөв зам руу бас хөтлөн дагуулж оруулж өгсөн ийм алхам байжээ гэдгийг ойлгосон. Харин жинхэнэ дуудлага гэдэг зүйл маань юу байсан бэ гэхээр хэн нэгний төлөө би зүрх сэтгэлдээ зориулж чадах уу гэдэг маань дуудлага байсан. Тэгвэл би өнөөдөр үнэхээр магтаалдаа үйлчлээд, эсийн бүлгийнхандаа үйлчлээд, цуглаандаа бүхэл янз бүрийн үйлчлэл хийгээд явж байгаа маань миний хувьд бол зөвхөн л одоо итгэлийн маань итгэлээс маань үүдсэн энгийн бодит алхмууд байсан. Тэгвэл дуудлага гэдэг маань зүгээр нэг энгийн үгээр ирдэг биш, харин зүрх сэтгэлийн маань чиглүүлж яадаг тэр чиглүүлгийг л би дуудлага юм болов гэж ойлгож байна. Тэр мөгөгчд за нөхөрч гэдэг юм уу ер нь гэр бүлийн хувьд нөхөр нь эхнэр нь бурхнаас тодорхой дуудлага аваад ингээд үйлчлэхэд ингээд зориг шулуудаад шийдвэр гаргаад ингээд явж байгаа. Тэгвэл гэр бүлийн хувьд тэр зорилгын төлөө араас нь дэмжих, за гэр бүлийн гишүүн нэгээ дэмжих, хамтдаа тэр дуудлагын төлөө явах, зорилго нэгдэгч гэдэг юм уу. Энэ дээр ер нь та ямар одоо бодолтой байдгүй. Ер нь хүмүүст одоо энэ 20 жилийн дараа одоо гэр бүлээр хамтдаа ингээд үйлчилж явах явцад одоо та хоёр болон танаа гэр бүлийнхэн хүүхдүүд чинь ч хүртэл ингээд үйлчлээд явж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ дээр ер нь та ямар бодолтой байдгүй. Гэр бүл яаж энэ дуудлага зорилгынхоо төлөө хамтдаа явах хэрэгтэй вэ? За бид хоёр нөгөө Солонгост анх байсан гэсэн тийм Солонгост анх үйлчлээд тэнд бас гэр бүлээр хоёулаа ингээд үйлчилж хахад бид бол тэнд бол эхэндээ бол Солонгос одоо сонирхлынхаа маягаар үйлчилж исэн болов уу гэж би боддتي. Мэдээж бас пастор
За энэ үйлчлэгээ томилоод ингээд явж байгаа. Гэхдээ тэр үед үнэхээр бас илүү их бурхантай ингээд одоо дотн харилцах гад бурханы одоо бурхантай уулзах гад илүү их бурханы мэлмид очих гад зүрхсгэлд оруулах гэдсэн тийм цаг үе үстэй тий. Тийм учраас ерөөсөө одоо энэ шинэ хүн хүлээж авах гэхтэн за тэр галтгоонд очиод тийм шүү за гэд ер нь бол жоохон ингээд таньж мэдгэж байгаа хүн чи эхэндээ бас жоохон дуулууртай явна шүү дээ бас хичээгээ те. Тийм үед байсан болохоор янз бүрийн үйлчлэл байсан. А энэ дээрээ Ивээлийн хурц чуулган гэдгийг босгон байгуулцаад анх ингээд яг 7 хүн энэ одоо Ивээлийн хурц чуулганы төлөө явж байхад пастор намайг бас яг ингээд за одоо та өнөөдрөөс эхлээд санхүүгийн албыг ингээд хариуцаад явна шүү гэж яхад би яг тэр үед яг бодсон. За энэ яг ингээд бас тий хүнд ирдэг дуудлага, хүнд ирдэг бас алхам, бас хариуцлага, бас одоо тослогоо юм олон талын юмнууд надад тэр үед аяг бодогдсон. Тэгээд тэндээс эхлээд энэ Ивээлийн хурц чуулганы одоо санхүүгийн албанд үйлчлээд явж байхдаа бас нөхрөө бас Магдалины багт үйлчлээд явж байхдаа яг энэ бүхнийхээ төлөө бид нар дуудагч юм байна гэдгээ би бас аяг тэр үед илүү ойлгосон. Одоо жишээ нь Ивээлийн хурц чуулган чинь одоо яг энэ байгуулагдаад одоо 15 дахь жилээ болох гэж байна. 5 онд байгуулсан хойш энийг би улам илүү ухамсарлсан, ойлгосон гэж үзэж байна. Ариун сүнс ч гэсэн яг бидэнд тэр үед үнэхээр илүү хүчийг өгсөн. Тэгээд яг энэ дуудлагын төлөө явахдаа гэр бүлтэйгээ хамтдаа явахдаа бид хоёр ерөөсөө энэ зүрх сэтгэлд одоо ерөөсөө одоо миний дотор бурхан байгаа гэдгийг би илүү их мэдэрч итгэсэн. Тийм ч учраас нөхрөөч ойлгоно, хүндлэн, юу хийж байгааг хүлээн зөвшөөрнө, намайг ч гэсэн ямар үйлчлэлтэй байна, яг өнөөдөр юу хийх гэж байгааг хүртэл ингээд мэдэрдэг. Ерөөсө хоёр талаараа ерөөсө ярилцсан, мэдэрнэ, хүлээн зөвшөөрнө, туслана, хүндлэн. Энэ зарчмууд яг тэндээс эхлээд ингээд явагдчих эхэлсэн. Тийм учраас ерөөсө дуудлага айгүйх хүчтэй байдсан байлээ. Ерөөл гэж бас айгүйх одоо гайхамшигтай байд юм байлээ гэдгийг яг би тэр үеэс эхэлж илүү их ойлгосон. Тийм учраас миний итгэлийн амьдрал авралыг энэ цагаас илүү их тунхагласан болов уу гэж бодож байна. За манай Цэнгийн ахын хувьд бол Библийн сургуулийг орой ангаар сурч төгссөн. За тэгээд насан ч бас явцсан байх үедээ оройтож их сурсан тий. Тэгээд би Цэнгийн ахтай бас яг зэрэг орж исэн л та. Тэгээд би яг бол Цэнгийн ахтай зэрэг төгсөж чадаагүй. Тэгээд тэр үед бол Цэнгийн ах тууштай явж байгаад төгссөн. Тэгээд тэнд бол би таны тусламж дэмжлэгэл ард нь их байсан болов гэж ер нь бол боддгийн. Тэгээд ер нь та тэр үед яг юу гэж боджээ. За тэгээд Библийн сургууль сурах гэсэн шийдвэр гаргахад та яаж хүлээж авав? Тэгээд сурснаасаа хойш ер нь яаж өөрчлөгдөв? Ер нь Цэнгийн ах юм байна үйлчлэл. Тэр тал дээр таны бодол. Гэхдээ ер нь ингээд итгэлийн амьдралаар явахаар хүн гэдэм байлээ. Би бас онцгойлоод бас нэг юм яг дурсахгүй болохгүй юм л да. Яг 8 оноос ингээд хэдэн он сурлаа яг нөхрийг яг ингээд юучлахээс өмнө тийм би нэг ээжийн сургуулиас сурсан. Тэр үед сураад ингээд тэр ээжийн сургууль сурснаас хойш илүү их эмэгтэй хүн, ээж хүн, эхнэр хүн одоо итгэгч хүн ямар байх талаа бид нараас ингээд суралцаад ихэнгүүт өөрөө бас харах үнц өөрлөлттэй юм билээ. Тэгээд эхлэнгүүт за нэг итгэгч байхаас өмнө бид нар чинь бас юу нэмэгтэй хүн бид нар ч л баргалж чадчихээн мэдчихээн гэл те нэг одоо нэг дуу чанга өндөр тийм үед байсан шүү дээ. Тэгээд алхамаар суралцаад эхлэхээр итгэж болсноосоо хойш нэг одоо христийн толгой нөхөр гээд ингээд заагаа сургаа явчихар чинь бид нар нөхрөө илүү хүндлэх юм байна. Нөхөр маань илүү одоо байж ээж энэ гэр бүл энэ сүм цуглаан одоо энэ одоо бүр сайжлаад Монгол улс гэдэг юм үү те ингээд явах юм байна гэдэг тэр үндсэн ухтгай ойлголтыг тэндээс аваад ирэхээр за нөхөр маань илүү бурхантай ойр байгаасаа гэдгээс залбирлаас ахуулаад ингээд эхэлж байгаа. Тэгээд эхлээд бол яг нэг сүм цуглаан байгуулагдаад бид нарт аюух асуудлууд гарна, ахлагч хийх ажлууд их байна. Тэр үед одоо илүү их нөхрөө оролцоосаа гэж бодно. Ерөнхийдөө манай нөхрөө хувьд бол жоохон дуугаа штэ. Тэгээд хэлэхээр чинь бас болохгүй, шаардаж болохгүй гэх тээ. Тэгээд эндээс л бурхныг улам илүү таньж залбирч эхэлсэн. Тэгсэн нэг өдөр шийдвэр гаргасан. Би амар баярлсан. За тэгэхээр тэрний өмнө гэдэг чинь би бас өөр аягүй бурхнаас аягүй бас нэг суралцаад эхлэнгүүт би бас аягүй том бэлэг авсан. Тэгээд тэр бэлэг гэдэг маань одоо миний хүү итгэд төвлөрдөр. Тэгээд манай нөхөр ч гэсэн төгсөх болсон. Тэр үе ч гэсэн одоо бид хоёр аяг ачаалтай хэцүү байсан ч гэсэн нөхөр хүүхдээ урдаа тэрврээд тэр сургуулийг дүүргэсэн. Би бол тэрийг бүр ингээ аяг ачаалтайгаар төгссөн гэж боддог. Гэхдээ энэ бүхэнд бурхан бас хаант байсан, жолоодсон, баяр хөөргийг өгсөн,
давхар биднийг бас ингэ сургасан. Тийм учраас би энэ нөхрийнхөө 2 жил сурсан юг бол аягүй их тийм баяр хөөртэй дүүрэн он жилүүд байсан гэж боддог. Тэгээ яг илүү юм сонсыг бол манай нөхрөөс өөрөөсөө сонсон. Тэгээд Цэнгийн ах маань одоо үйлчилж байгаа талбар маань Библийн сургуулиас сурсан олон зүйлээрээ одоо хүртэл ингээд үйлчлээд явж байгаа нь Библийн сургуульд сурах ямар ач холбогдолтой вэ гэдгийг бид нар Цэнгийн ахын үйлчлэлээс бид нар харж болно. Тэгээ Цэнгийн ахтай та нар уулзаад ярилцах үед ер нь ямар вэ гэдгийг бид нар харж болно л тоо. Би таяраас онцгойлон бас нэг чухал зүйлийг асуух гэсэн. Энэ юу вэ гэхээр эсийн бүлэг удирдах арга барилын талаар бид нар их одоо манай цуглааны ч гэдэг юм уу ер нь Монгол итгэгч нарыг одоо гол босгон байгуулахын нэг чуулганы гол одоо суурь бол энэ эсийн бүлэг байгаад байна л та. Тэгээ эсийн бүлгийг ер нь яаж удирдах ёстой юм, эсийн бүлгийг яаж чиглүүлж явбал илүү одоо амжилттай болох ёстой юм. За тэгээд бид нар цаашлаад эсийн бүлгийн амжилт гэж яг юуг тодорхойлох юм гэдэг нэг юм асуудал гарч ирж байна л да. Олон хүнтэй байх юм уу? Аль эсвэл эсийн бүлэг маань үржиж хуваагдаад илүү олон салбарлаад явах юм уу гэдэг талаас бид нар харж болно. Тэгээд Таяр маань удиржсэн эсийн бүлэг, гэрэл эсийн бүлэг гэж явж байгаа. Цаашаа ингээд илүү өсөж үржээд Канаан, Үйлс гэдэг ингээд цаашаа олон эсийн бүлгүүд тэндээс одоо хүмүүс ингээд төрөөд гараад ингээд эсийн бүлэг одоо удирдаад ингээд явж байгаа. Тийм учраас таяраас би энэ эсийн бүлэг удирдах арга ухааны талаар онцгойлон асуумаар байна л да. Та ер нь таны туршлага юу вэ? За эсийн бүлгийн хувьд бол би цуглаан бүр эсийн бүлэгтэй байх нь хамгийн сайн зохион байгуулалтын болоо гэж амьдралдаа би бол бас хүлээн зөвшөөрдөг. Юу гэхээр 2004 онд анх Солонгост байж байхдаа эсийн бүлэг удирдах эхэлсэн байгаа бид хоёр. Энд бол бараг албан тушаалшгүй байсан л да. Юу гэхээр тэнд байгаа хэсэг хүмүүсийг ингээд итгэлийн хувьд өсгөж өгөөч. Тийм учраас тэнд байгаа хүмүүсийг удирдаарай гэж тавьсан байна. Энд бол нэг багийн ах гэж нэг тийм л хүн байсан л да. Тэгээд дараа нь 2005 онд ирээд Ивээл хор цуглаан үүсгэн байгуулагдаад итгэгч нартайгаа ингээд харилцаад эхлэх үед эсийн бүлгээр энэ хүмүүсийн итгэл нь ямар их өсдөг юм бэ гэдгийг зөмөрөө ярилцаж, суралцаж тийм үгийг пастораас хүлээж авчихсан байна. Энэ үед бол пастор манай цуглаанд сүнсний хувьд биднийг удирдах байсан. Тэгээд пасторынхаа үгнээс бид нар юу хүлээж авчихсан бэхээр энэ эсийн бүлэг маань итгэгч нарыг босгон байгуулах хамгийн энгийн нэг юм шүү гэдгийг хүлээж авсан байна. Тэгээд эсийн бүлэгт үйлчилсэн одоо тэр учиргүй туршлага гэдэг ах зүйл бол юу байх вэ? Юу гэхээр эсийн бүлэгтэй хамт байх гэдэг маань миний хувьд ч гэсэн эзэнтэй ойртох аягүй сайхан алхам байсан. Юу гэхээр эсийн бүлгээр дамжуулж бид нэр бурхантай илүү дотн ярилцаж, бурханд илүү их одоо дотн гомдолдог ийм цаг мөчүүд болж эхэлсэн байна. Бид амьдралынхаа бэрхшээлтэй асуудлууд болоод төвөгтэй зүйлсийн тухай тэр болгон бие биендээ ярьж амждаггүй. Харин эсийн бүлэг дээр бид нэр бусадтайгаа хуваалцаад бурхны өмнө очихдоо бусд нь энэ хүний өмнөөс энэ хүний төлөө тий бүгд ингэж нийлээд олон дуу хоолойгоор нэгэн зэрэг гойн залбирах гэдэг бол ямар гайхамшигтай ивэл өрөөл болдгийм бэ гэдгийг харсан байна. Тэндээс миний олж харсан нэг зүйл юу байсан бэ гэхээр энэ хүний төлөө 10 хүн нийлээд залбирлаа гэж. Мөнхбаатарын төлөө 10 хүн нийлээд залбирахад Мөнхбаатарт ирж байгаа ивэлээс илүү Мөнхбаатарын төлөө залбирсан 10 хүн түүнээс илүү их ивэл авдаг юм а гэдгийг харсан. Тийм учраас энэ хүний төлөө залбирах нь энэ хүнд хэрэгтэйч залбирсан хүн та түүнээс илүү ивэл авдаг юм а гэдгийг эсийн бүлгийнхаа хүмүүст илүү ухааруулахыг хүссэн байна. Гэхдээ энэ бол миний үгээр ухаарал биш байсан. Гол нь эсийн бүлгийг хийгээд эхлэх үед эсийн бүлгээ ингээд тогтмол ажиллуулад одоо тогтмол хийгээд те хамтдаа цуглаад ингээд зүрх сэтгэлээ нэгээ цөмөрөө ярилцаад залбираад явах үед энэ нь бодиттой болж эхэлсэн байна. Өөрөөр хэлбэл нэгийнхэн төлөө залбирж ирсэн хүн маань өөрийнх нь асуудал ард нь шийдэгдэл эхлэдэг байна. Тэгээд өөрөө дөнгөсөө хэллээ л дээ те гэрэл эсийн бүлгээс үйс гарлаа гэдэг ингээд явах. Бидний энгийн нэгэн нүдээр харах юм бол энэ зүгээр нэг өсөөд үржээд ингээд цаашаа олон болоод явж байгаа сайн эсийн бүлэг шиг харагдаж магадгүй. Энэ сайшаал бол надад ирэх ёсгүй юм. Харин энэ эсийн бүлэгт байсан ахын дүүснэр маань өөрт авсан тэр ёроолоо бусадтай хуваалцахын тулд дахин нэг хэсэг байгуулж байгаа ийм сайхан эзний ивэл ёроол байсан. Тийм учраас эсийн бүлэг маань
сайн ажиллах гэдэг нь юу байдаг вэ гэхээр хамтдаа тэр цагийг тогтмол байлгаас. Тэгжэл чадвал бороотооч байсан, цастайч байсан тий. Шуурхтайч байсан. Үнэхээр хүнд хэцүү үе байсан ч гэсэн тийм эсийн бүлэгтэй хамрагдах нь илүү чухал юм аа гэж. За зарим үед би бол өөрөө бас эсийн бүлгийг хийх гээд ингээд явах үед бэрхшээлтэй үе байдаг л да. Ганц хоёр удаа цуглах юм уу? Шантрах гээд. Энэ үед бол надад хамгийн их тус дөхөн болгож надад хүч оруулж өгдөг байсан хүн бол манай гэр бүлийн хүн маань байна. Могийн маань энэ хоёулаа нэг хүнч байсан хамтийнэ. Хоёр хүнч байсан хамтийнэ. Тэр нэг библийн зарчим шүү дээ тий. Хоёр буюу түүнээс дэш хүн байвал гэдэг. Энийг хэн ч гэсэн мэддэг учраас гэхдээ тэрнийг тийм үг байд юм чин гэдгээр биш. Хамгийн гол нь юу байсан гэхээр эсийн бүлэг маань эзний өмнө амлалтынхаа дагуу хийгддэг л байвал сайн байсан юм а гэдэг. Энэ өдрийг харахтаа айгүй сайхан байна л та. Тиймээс одоо ч гэсэн хийж байгаа эсийн бүлгүүд маань тогтмол хийгдэх нь хэн нэгнээс шагнал авахын тулд биш. Харин хэн нэгнийг өрөө залбирахын тулд байдаг гэсэн юм ойлголтод хүрч байгаа нь илүү сайхан байна. Тэр би мөгчөөс нэг зүйл асуумаар байна. Эсийн бүлгийг удирдаад ингээд эсийн бүлэг хариуцаад явхад эсийн бүлгийн гишүүдтэй зөвлөх, эсийн бүлгийн гишүүдэд халамжлах гэдэг нэг юм чухал хэсэг ингээд яах аргагүй бий болдог. Тэгээд эсийн бүлгийнхэн маань ахлагчаасаа эхлээл залбираад өгөөч, энэ дээр би яах вэ туслаач гэл ингэдэг тийм. Тэр ер нь энэ эсийн бүлгийн гишүүдэд халамжлах, тэдэнд зөвлөх одоо зөвлөх гэдэг нь ер нь яг юу байх юм? Одоо заримдаа ингээд нэг хүмүүсийн эсийн бүлэг удирж байгаа хүмүүсийн нэг бэрхшээл байна л да. Байнга л нэг хэдэн хүний араас ингээд нэг утсаар яриад зууралдаастаа л явж идэг тий. Тэгээд нэг яаж хийж байгаа нэг эсийн бүлэгтэй авчираад нэг суулгачвал болчих гээд байгаа юм шиг харагдах гэдэг ч гэдэм юм уу тий. Тэр энэ харилцааны талаар та ер нь юу гэж хэлэх вэ? За ер нь эсийн бүлэг маань ер нь аягүй чухал та. Маш бас хэцүү тийм амар биш. Гэхдээ энэ дээр аягүй саяг өөрөө чи хэлдгээр халамжлах гэдэг одоо үг аягүй чухал. Зүгээр өнөөдөр ингээ 3 дахь болгон цуглаад эсийн бүлэг хийгээд явах нь биш. Тэр хүнтэй бас уцаар ярина. Одоо бас залбирлын сэдв хуваалцсан, асуудлыг ярилцсан. Одоо юу вэ те? Ганцхан тэр 3 дахь цуглаад биш. Тэрс өдөр бүр 7 хоног бүр тэр хүнийг халамжлана. Тэгжээж энэ эсийн бүлэг яг хийгдэх нь аягүй чухал. Эсийн бүлгийн бас нэг халамжлал гэдэг маань одоо мэдээж бид нар бас тэр хүмүүсийг одоо янз бүрээр ингээд ивент итгэх нь ингээд тэр нь биш бас тий. Тэр хүнд бас юу хэрэгтэй вэ? Ямар сэдв хэрэгтэй вэ? Одоо ямар үг хэрэгтэй вэ? Ямар одоо юу гэдгийг одоо хэрэгцээтэй боломжоор нэглээд мэдээж бид нар явна. Янз бүр ямар аль болох одоо бурхны заасан тэр зааварчилгаануудыг дагуу одоо амлалтуудыг бариад бид нар бас эзэнтэй байгаа учраас тэр хүмүүст одоо яг юу хэрэгтэй байгааг нь одоо сонсож мэдэрч одоо яг зовлонтой үед нь хамт байж баяр жаргалтай өмнөөс хамт хуваалцаж те бүх зүйлд хамт байж халамжлах гэдэг нь маань одоо өдөр бүр цаг минут бүр хамт байдаг. Энэ бол айгүй онцгой. Зүгээр гонцон 3 өдөр за ирээрээ гэмээс иччихгүй. Бүр ярина ажилч ямар байна нэтэр хэцүү байвал хүн чи ирэхгүй шүү тас үгүй амжихгүй гэн. За хичээгээрээ гэдэг ингээд бид нар ерөөсөө үг бүр дээрээ эзэнтэй хамт байх хичээгээ тэр хүнтэй бас ингээд уулзаж ярилцаж нөхөрлөгийг хичээдэг. Тэгээд эсийн бүлэг маань ер нь айгүй чухал та. Одоо бид хоёрын хувьд бол гэр бүлээрээ хийж байгаа болохоор айгүй онцгой нөхөр маань ингээд өргөд даваа явдаг. Гол нь бол би галцуу нэг хүмүүстэйгээ харилцах халамжлах юм дээр ингээд цуг байдаг. Энэ бас айгүй бас ивээл юм болов уу гэж би хожимжуур боддtiin. Тэгээ эсийн бүлэгийг бас хүмүүс янз янзаар боддог. Гэхдээ миний хувьд миний харснаар бол эсийн бүлэг хийснээр одоо айгүй чухал тэр гэр бүл тэр хувь хүн өөрөө хэлүүх эзэнтэй ойрхон болдог. Одоо тэр өрөөлийг авдаг, үгийг авдаг. Өнөөдөр би ганцаараа бурхантай хамт алхаагүй байна. Энэ хүмүүсийн зовлон хүртэлтэй одоо бас адилхан надтай адилхан юм байна. Надад бас гардаг асуудал байдığım байна гэж би юунаас суралцаж одоо хайраар хандаж, уулзтал, өршөөл, нэгүсэл бүх юм тэр дотор эзний одоо гайхамшигтай ариун сүнсний ажлууд тэнд явагддаг учраас эсийн бүлэг айгүй чухал байдаг. Тэгээд яг энд одоо манай одоо битүүрийн зарчим бол гэр бүлээрээ явж хийхийг боддог. Сүм цуглаан дээр биш. Тэгэх юм бол илүү их гэр бүлд гарч байгаа асуудал, үр хөвгөд, ах дүү нар тэнд ээж авч гэсэн амьдардаг. Тэд нартай танилцаж, ойлгуулж, нэг боломжийг бас олон болгох ийм боломжууд бас биднэрт байдаг. Тийм учраас бид хоёр гэр бүлээр явж, гэр бүлд бас бурхны ариун сүнсний гайхамшиг хүч чадал тэнд илүү их одоо ерөөл буулгадыг бас таниулж одоо ингэж өсөж үржиж байгаа болов уу гэж би зүгээр харддаг. Тийм учраас ингэж
байгаа нөхцөлдөө эсийн бүлгийг илүү хийх нь чухал ахаа гэж чухал шүү гэдгийг бас зөвлөмөр байна. Эсийн бүлэг удирдана гэдэг нь тийм амархан ажил бас биш. Тэгээд нэг хэдэн хүний араас өөрөө нэг сайн дурандаа хөөцөлтөд байгаа асуудал бас биш те. Нөгөө талаасаа тэр хүмүүсийг эзэн дотор улам итгэл итгэлээр өсөөсэй гэж хүсэж байгаа. Тийм учраас эсийн бүлийн гишүүд бас идэвхтэй байх хэрэгтэй байх тийм үү. Тэгээд нэг байнга араасаа хөөцөлдүүлээ. Байнга тэгэл чадахгүй, завгүй гэд байж бас болохгүй. Тэгээд мэдээж тэр хүн зүгээр нэг юм өөрийнхөө юмд хамруулах гээд байгаа биш. Өөрсдийг нь итгэлийн төлөө байгаа гэдгийг бас ойлгох хэрэгтэй юм шиг байна тийм. Яг энэ үед өгийн танд тассан дурчлаа. Зүгээр яг эсийн бүлгийн гишүүд итгэвтэй байх ёстой гэж хэлж байгаа үг байна шүү дээ тийм. Ийм үгэнд бол зарим итгэгч нарын хувьд бол жоохон юу гэдгийг хүлээж авахтай хэцүү байдгийг. За тэгэх ёстой гэдэг утгаар ч юм уу тийм. Гэтэл тэднийг маань итгэвчүүлэх гэдэг маань үндэ яг энэ цагт хэлж ярихад эсийн бүлгийн ахлагч нарын маань хувьд тэднийг итгэвчүүлэх гэдэг маань маш том ажил байдаг. Харин тэднийг итгэвчүүлэхдээ бид нэр буруу алдаа гаргах юм бол буруу тийшээ л явдаг. Санхүүгээр итгэвчүүлж болохгүй. Сайхан гоё үгээр итгэвчүүлж болохгүй тийм. Харин тэнд юу гэдгийг гэхээр эзэн дотох харилцаагаараа. Тэр хүн сүнсний үед юу хэрэгтэй вэ? Түүнийг босгон байгуулахад би юу хийж чадах вэ гэдгээ эсийн бүлгийн ахлагч нар маань сайн боддог л байх хэрэгтэй. Тийм учраас тэнд дотн харилцааг үүсгэхдээ бид нэр Христийн дотор л үүсгэх хэрэгтэй. Түүнээс гарсан, хальсан, давсан мөнгө төгрөгтэй орооцолсон, гой gooцсон юмд орооцсон ийм зүйл бүү байгаас. Хэрвээ тийм алхмыг хийгээд алхачихл юм бол эргээд тэр зүйлээрээ л хүн юу яагаад гэдэг орооцолтоод байдаг. Тийм учраас бид нар ч гэсэн суралцах ёстой зүйл маань одоо ч гэсэн бид хоёр бас суралцаар л яваа. Тэрнийг хэтрүүлж болдгоо маа. Харин сүнсний амьдралд бол хэтрүүлэлт гэж огт байдгүй. Тэр сүнсний амьдралынх нь босгон байгуулалтын төлөө өөрсдөө ч бас босож байгуулж явах хэрэгтэй гэдэг. Тийм зарчмыг би бас барихыг хүсдэг байна. За баярлалаа. Наа чи маш сайхан санаа нь үнэхээр Христээр төвлөрнө гэдэг. Тэгээд таны хувьд олон жил одоо Магтаалд үйлчлэлээ. За тэгээ манай цуглааны бас нэг Магтаалын CD гарсан. Тэгээд энд бас таны нэг зохиосон Магтаалын дуу бас орсон байгаа. Итгэлээж. Тий, итгэлээж. Тэгээ тэрийг та юу бодож зохиов? Тэгээд тэр дуу ер нь яаж таны амьдралд орж ирэв гэдэг талаас та бас бидэнтэй хуваалцаа. Бид нар бол тэр дууг бүгдээрээ мэднэ, маш олон удаа сонссон. Гэхдээ та тэрийг яг юу бодож зохиосон бэ гэдэг бид нарт их сонирхолтой санагддаг л да. Надад бол энэ жоохон намайг ичээх гээд байгаа асуулт шиг сонир сонсогдож байна та. Гэхдээ энэ дуу бол 2004 онд миний зүрх сэтгэл дотор зохиогдсон юм дуу байгаа. Юу гэхээр би үнэхээр тэр үед эзний дотор босгон байгуулагдаад миний амьдралд маш том өөрчлөлтүүд орсон байсан үеэс. Анх 2002 онд усаар угаалгасны дараа Бурхны үг миний амьдралд ирж би тэнд нэг өөрийнхөө жоохон онцгой зуршил болох архиудаг тийм зуршлаасаа татгалцсан ба. Энийг бол яадчгүй надад Бурханаас үг ирсэн гэж би үлээж авдаг. Тэгээд нэг л өдөр би шийдвэр гаргаж найз нөхдөд хэлээд та нар минь туслаарай гэж. Тэгээд эзний хүчээр би тэр байдлаас нэг л өдөр салсан. Тэгээд түүнээс бас салсан 2 дахь жилийн амьдрал шүү дээ. 2004 он гэж. Би бол ажиллаа хийж суухдаа миний ажил бол дуу дуулаа, төгжим сонсоод ингээд суух боломжтой тийм сайхан ажил байсан. Тэгээд сууж хахад тэр үед 2004 онд энэ дууны ая үг орж ирээдсэн. Тэгэхдээ би Бурхныг магтаж алдаршуулаад ингээ хэлэх гэхээр би өөрөө хэл ярианд айгу моолтой. Чийч мэднэ. Тэгэхээр гайгүй те. Та тэгж Тэгэхдээ тэр дууны үгийг бол та бүхэн бүгд санаж байгаа бах те. Миний Бурхан тандаж өөрийнхөө зүрх сэтгэлийн талархлыг илэрхийлсэн. Үг ерөөсөө тэрнээс өөр гэнэ. Тэрнээс дээд үг олдохгүй байгаа. Тэгээ тэр намайг үхлээс аварсан. Тэр намайг гэмээс чөлөөлсөн. Тэр надад мөнх амийг бэлгэлсэн. Тэгээ тэр намайг үргэлж хайрлан хамгаалдаг. Надад энээс өөр тунхаглал байхгүй байгаа байхгүй. Гэтэл тэр зөвхөн надад тэгж өгсөн юм уу гэсэн чинь танд бас өгсөн. Тэгээ бидэнд өгсөн гэдэг.
Тэгсэн чинь 3 бадаг болтой. Тэгтээ би энэ дууныхаа аялгыг бол жоохон нээлттэй байлгаад байгаа л да. Аяхтар айцэг багч юм шиг. Тэгтээ энэ зүрх сэтгэлээс гарсан аялгын учраас энэ аян дээр эзэнд өргөх тийм үг байгаа бол энэ аянд хийгээд дуулж болно шүү гэдгийг би бас хэлээд байгаа. Тэгээд үг шүлэг бичдэг хүмүүс маань бас энийг санаанд хийгээд аваасаа гэж үзэж энэ аяа болж өдөөтэй. За тэгэхээр таны яг энэ хэлсэн үг надад их гоё санагдлаа л да. Ерөөсө бурханд хэлэх хамгийн чухал зүйл маань энэ дуунд одоо шингэсэн гэж. Тэгээд би ер нь энэ ток шоуны төгсгөлд одоо бусад итгэгчтэй зориулаад бас нэг хэлэх төгсгөлийн одоо энэ үгийг бас тань шиг нээлттэй үлдээхээр ингээ шийдсэн байгаа. Тэгээд энэ үгийг би таныг дуугаараа бас өгөөч гэж хүсмээр байна. Тэгээ та өөрийнхөө зохиосон дууг бидэнд бас нэг өөрөө нэг дуулж өгөөч. Тэгээ хамтдаа эзэнд бас магтаалыг өргөөч гэж хүсмээр байна. Тийм боломж байна уу? За татгалзах юу аах вэ? Бурхан магтаал өргөх хамгийн сайхан мөч байдаг. Гэхдээ би бол дуулах тийм сайн чадвартай нэгэн бол биш. Харин зүгээр магтаалд үйлчлэх маш их дуртай зүрх сэтгэл маань угаасаа тэгж хөдөлж идэг. Тийм учраас бол магтан дууг доолж өгж өмдөх маш их дуртай. За тэгвэл та зохиосон дуунаасаа нэг би гэдэг хэсгийг нь эхний бадгийг нэг за тэгээд энэ үед ч гэсэн бас мөгийн маань бусад хүмүүс тандаад хэлэх үгийг хэлэхгүй юу. Би жоохон сандраа жижигрээд жоохон тайвширхыг хийчихээ энэ хооронд нь тийм ээ. Тэгээд энэ нэвтрүүлгийг маань цуглааныхан маань үзэж байгаа. Тэгээд ер нь та цуглааныхандаа тэгээд таныг би бас онцгойлон гэр бүлэрээ ингэж эзэнд одоо үйлчилсэн ариун туршлагатай хүний хувьд энэ онцгойлон залуу гэр бүлүүдэд эзэнд гэр бүл хамтдаа үйлчлэх нь ямар өрөөлтэй юм бэ гэдэг талаас би бас таныг урмын үг хэлээсэй гэж хүсэж байна л та. Эсийн бүлэгт айгүй онцгой цаг гаргаж байгаа гэж хүсмээр байна. Эсийн бүлгээр бид яриаггүй асуудал те тулгамдсан асуудал бас бурхан дөрвөн үг бүрээ хуваалцдаг, биенээсээ суралцдаг. Тийм учраас энэ эсийн бүлгийг онцгойлон бас хийж байгаарай гэж хэлмээр байна. Энэ бол хамгийн чухал залуу гэр бүлүүд аяв хэрэгтэй. Үүнээсээ ивэл өрөөл авдаг, үр хөвгтөө улам илүүх биентэйгээ таниулдаг ийм цаг. Тэнд ч гэсэн хүүхдийн чих нүд нээлттэй байдаг. Тийм учраас ерөөсөө тэр цагийг онцгой цаг гэж та нараас одоо хүлээж аваарай гэж хүсэж байна. Дээр нь бас нэг хэлэх юм зүрийг нь яг манай Ивээлийн хурц болгон үзэн гэсэн болохоор би аяух ингэж аягүй хэлмээр юмнууд их байна. Бас нэг үйлчлэл аягүй чухал. Үйлчлээс хүн баяр хөөргийг авдаг. Үйлчлээс хүн аяух юм суралцдаг. Үйлчлээс хүн өөрийгөө олж хардаг, нээдэг. Сайн мэдээ, авралын зар, тэ? Одоо юу гэдгийг таны хийж байгаа үйлчлэл бүхэн үнцэнтэй. Өнөөдөр магтаалд үйлчилж байгаа. Өнөөдөр энэ одоо юу хийх юм? Бараг цэвэрлэгээ хийж байгаа эсийн бүлгүүдийн цэвэрлэгээ хүртэл аягүй үнцэнтэй. Эндээсээ баяр хөөргийг авдаг. Эндээсээ өнөөдөр хин юу хийх ёстойгоо ойлгодог. Энэ миний юм гэж боддог. Тэгээ үйлчлэл хийхдээ бас аягүй одоо энэ хэлэх чухал юм гэвэл энэ миний юм, манай юм гэж бодвол танд илүү ойр, илүү дотн байна. Яагтвэл энэ та эзэнд итгэсэн энэ таны бас аягүй онцгой орон байр. Тийм учраас би өнөөдөр эзний хайртай охин, хайртай хүү, миний зүрх сэтгэл бурхан хамт байгаа гэд итгэсэн тохиолдолд ерөөсөө миний манай юм гэд хүрэхэд, үйлчлэхэд та өөрөө бурхантай илүү ойр дотн болно. Бас өөрийгөө олж харна, өөрийгөө нээн. Тийм учраас үйлчлэлийг ямар ч гомдлгүйгээр, ямар ч бэрхшээлгүйгээр, ямар ч хэцүү гэж бодлгүйгээр бурханаа нэгдүгээр тавиад үйлчлэхэд өнөөдрийн хүртэл миний гарсан давсан даваа бол инээ. Тийм учраас та бас бурханыг нэгдүгээр тавиад миний дотор бурхан хамт байгаа. Одоо ч гэсэн намайг хэлэх үгийг нь хүртэл хурцлж байгаа гэдэгт би итгэж байна. Тийм учраас яг энэ цаг одоо түрүүн дууслаа гэсэн. Гэхдээ би хэлмээр байгаа хэдийн хэлжигээд одоо үйлчлэлийн талаар хэлж байгаа шүү. Тэгэхээр үйлчлэл ч гэсэн үн цэнтэй та гаргаад яваарай. Би өнөөдөр 13 жил үйлчлэхдээ би 13 жил одоо санхүүгийн алба барьсан. Энэ цуглаанд бас олон одоо авралын зарж явсан. Гэхдээ энэ миний юм одоо миний үр хөвгөдөд үлдчихэж байгаа. Миний аав ээж миний одоо дүүнэр найз нөхдөд үлдэж байгаа гэж үлдсэн болохоор үйлчилжсэн учраас надад ямар ч төвгүй айгуу тийм амар таймнаар баяр хөөргийг би авчижсэн. Тийм учраас миний гэр бүл, миний одоо үр хөвгтүүд тэр эзнээс ирсэн эрүүл нэгүслийг өнөөдөр хүртэл эзэн дотортой хамт одоо авч алхаж байгаа гэдэгт би итгэж байна. За
Энэ дууг ч гэсэн хэрвээ та мэддэг бол тэгээд дагаад хамт дуулаасай гэж хүсэж байна. Тэгээд хамт үзэж байгаа хүмүүс маань ч гэсэн хамт дуулаарай. Есүс намайг үхлээс аварсан. Есүс намайг гимээс чөлөөсөн. Есүс надад мөн амийг бэлгэлсэн. Есүс намайг үргэлж хайрлан хамгаалсан. Есүс надад мөн амийг бэлгэлсэн. Есүс намайг үргэлж хайрлан хамгаалсан. Есүс таны үхлээс аварсан. Есүс таны гимээс чөлөөсөн. Есүс танд мөн амийг бэлгэлсэн. Есүс таныг үргэлж хайрлан хамгаална. Есүс танд мөн амийг бэлгэлсэн. Есүс таныг үргэлж хайрлан хамгаална. Амен. Амен. За энэ их гайхалтай сайхан дуулахад их одоо эвтэйхэн тэгээд их сайхан дуу. Тэгээд үнэхээр одоо энэ дууг манай цуглааныхан бол бүгдээрээ ингээд том жижиггүй хүүхэдгүй хөгшөдгүй бүгд ингээд дуулдаг юм сайхан үнэхээр урхны хайрыг сануулсан дуу. За ингээд нэвтрүүлэг маань энэ хүрээд ер нь өндөрлөх төгсөн байна. Тэгээд нэвтрүүлгийг маань дэмжин ажилдаг бас нэгэн гайхалтай гэр бүлийг би та бүхэнд бас танилцуулахыг хүсэж байгаа юм. Тэгээд энэ манай цуглааны итгэгч ган тулга ах маань Бямба эгч хоёр маань юм хит бухаа гэдэг юм арьсан урлалын одоо юм бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байгаа. Тэгээд тэр бүтээгдэхүүнээрээ биднийг бас ингээд дэмжиж оролцож байгаамаа. Тэгээд энэ удаа бид нарт бас юм жижигхэн гарын бэлгийг явуулсан байгаа. Тэгээд энэ маань эрэгтэйчүүдэд зориулсан одоо сүүлийн үед хүмүүс одоо төрөвч нэг том төрөвчөнд мөнгө бэлэн мөнгө хийж авч явахаа багассан байна. Карта аваад явахад болдог болсон байна. Тэгээд ийм одоо карта жижиг мөнгөө хийгээд явах боломжтой юм гарын бэлийг бидэнд өгсөн юм аа. Тэгээд энийг гардуулж өгөхдөө их баяртай байна. Оо маш их баярлалаа. Үүнийхээс хоёрын маань гард өрөөгдөх болтгоо. Өрөөгдөх болтгоо. Тэгээд манай үзэж байгаа үзэгчид маань хүртэл бас хэрвээ арьсан урлаар ямар нэгэн зүйл хийх гэж байгаа бол манай гантлаг ахтай уулзаад хит бухаа дээр очиж хийлгээрэй гэж хүсмээрээ. За ингээд мөг ихчтэй бас жижигхэн гарын бэлгийг гардуулъя. За тэгээд манай Ивээл ток шоуг зохион байгуулж байгаа багийнхны зүгээс өнөөдөр ингээд та яриг оролцсонд ингээд дурсгал болгоод энэ зургийг ингээд хэвлүүлж бэлдсэн байгаа. Тэгээд энэ зургаа одоо та ямар ч хорд гардуулж өгье. Тэгээд энэ цагийг харахтаа нэвтрүүлгийг маань санахтаа бурхан эзний Ивээл биднэрт бас ямар их байдаг юм бэ гэдгийг бас дурсан санаж байгаарай гэж хүсэж байна. За тэгээд энийг танд баярлалаа. Гардуулж өгье. За тэгээд нэвтрүүлэгт маань урилгыг маань хүлээж авч ирэлцсэн оролцсон та хоёртаа маш их баярлалаа. Тэгээд нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөх болсон байна. Үзэгчдээ баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчдээ. Юу ирэх? 15 минут болчихлоо шүү. Стогоо юм хэлдэг. Баярлалаа. Чин зургийг санджаа.
Цагаан болтой явж Би их ярьчихжээ. Ямар гоё юм бэ? Энэ дараа. Биш. Юуныхаа тэрс минь 20 дөрөв. Маяг гэдэг. Тийм. Энийг амар инээдтэй гараад байна. Энэ нөгөө юунд сатаар 2004 энэ нөгөө усаар байгаа. Нэг 2 хоног гоо. амгаа энэ зургаа сонгож. Нэг зураг авах юм байгаа удаагүй. Чингээ сайн уу? Ой чингээс байна. 지금 할때 시작했는데 Гэрбаны сүүлийн байранд очсон байна.